би одоо юу гэдгийг стратегийн зөвлөхийн хувьд нэг хүчлийн чиг хандлага гэж аягүйх ярьдаг л та тийм. Гэхдээ 10 жилийн өмнө ч гэсэн одоо өөрчлөлт явагдаж байгаа өөрчлөлтийг бид нэр өөрчлөлтөд бид нар дасан цогцох ёстой гэж л зааж ирсэн. Одоо тэгсэн чинь дахиад л өөрчлөлт бол байнга л одоо тийм миний амнаас бол байнга л гардаг үг л дээ. Тэгвэл яг орчин үед 21-р зуунд 2020 он тэгвэл юу болоод байгаа юм тийм. А өөрчлөлт нь өөрөө яаж өөрчлөгдөд байгаа гэдэг асуулт байгаа байхгүй. Тэгэхээр pace of change буюу нөө өөрчлөлтийн хурдан насар их болсон. Өмнө нь бол одоо өөрчлөлт байсан уу байсан, явагдчихсан уу явагдчихсан. Өөрчлөлт нь зогцох ёстой, зогцох ёстой. Одоо тэгвэл өөрчлөлтийн хурдан бол одоо асар хурдан болсон. За тийм учраас нөө тасралтгүй суралцна гэдэг чинь өөрөө бүр ингээд бүр яг энэ утгыг энэ юуг л одоо өдөр тутам цаг тутам хийж авахгүй бол чи ингээл нэг өдөр ч суралцахгүй бол ингээл өсрөгдчих гээд байгаа байхгүй. Тэгээ би энэ дээр өөр Warren Buffett-ийн жишээг ярьмаар байдаг байхгүй. Одоо манай хүн чинь 86-7 баг 90 хүрж байгаа хүн байна шүү дээ, тэ. Тэгсэн мөртлөө одоо тэр хүний тэр докюмент баримтдаг кино тэр хүнтэй хийж байгаа ярилцлага юм уу манайхан уншдаг байх. За дэлхийн одоо тэргүүлэх тэр бомтон Warren Buffett гэт өдөрт 5-6 цаг суралцдаг. Өдөр болго. Өдөр болго, тэ. Тэгэхээр орчин үеийн лидер хүн бол ердөөсөө л өдөр болгон суралцах хэрэгтэй. Суралцахад дандаа цаг гаргах хэрэгтэй тий. Дэлхийн номер 1 тэрбумтай өөртөө бүр 5-6 цагийн цаг гаргаж суралцж шүү дээ тий. Тэгэхээр суралцахад цаг байхгүй гэд явж байгаа бол та өөрөөсөө бас асуух хэрэгтэй л дээ. Би тэгвэл одоо юунд цаг гаргаад байгаа юм бэ тий гэдгээ. Тэгээд одоо суралцахгүй байх нь надад өөрт нь ямар одоо хор хохирол тийм ээ, ямар лосс, ямар тийм алдагдал авчрах вэ гэдгээ бас бодож үзэх хэрэгтэй юм болоо гэж бодож байгаа. За бас нэг суралцахтай холбоотой нэг дөнгөж сая санаж байгаа жишээ бол манай нэг 20-с дээш жил ажилласан компаниуд байна л та тийм. За 20-с дээш жил ажилласан компаниудын хувьд бол тодорхой хугацаанд тодорхой цаг үед одоо бүр салбарынхаа лидер байсан тийм үү? Одоо бүр ингээд нэр нь гарцсан одоо ингээд нэрийн хэлбэл баг манай монголчууд ихэнх нь мэддэг юм компаниуд байгаа шүү дээ. За тэгээд тэр компаниуд дээр би бас сүүлийн үед нэлээд зөвлөгөө өгөх гэж бас очиж байна. Тэгээ ингээ харж байхад тодорхой цаг үед айгүй мундаг лидер байсан мөртлөө өнөөдөр лидершипийн пози тэр байр суурь алдсан тий. Одоо салбарынхаа лидер компани байха болсон гэсэн үг шүү дээ. За тэр яаж юм ердөөсөө л нөгөө нэг суралцгаа болцсон. Өөрийнхөө амжилтанд ташуурсан. Амжилтандаа ташуурах гэдэг нэр тавь бий болоод байгаа шүү дээ. Ер нь тэр чинь хувь хүн дээр ч биш компани дээр ч гэсэн бас бий болж байж байна. Тий тэгэхээр амжилтандаа ташуураад нөгөө комфорт зонд орсон тийм үү? Комфорт зонаасаа гардгүй. Оо за бид нар болоод байгаа чадаад байгаа тий. Бид нар одоо мундаг гэдэг ингээ тайвширсан. Тэгэхээр яг тийм компани дээр очихоор ердөөсөө тэр ингээд аягүй тайван болсон хүмүүс нэ ингээл аягүй сайхан таа. Хөөе ийм их хийх ёстой шүү, ингээх ёстой шүү, өөрчлөгдөх ёстой шүү гэдэг ингээд нилээх толгойг нь бол нилээ байн тогшиж ийж тэ одоо бүр бүтэн сар 2 сарын турш тоншиж ийж өөрчлөлтийн одоо эхний шинж тэмдгүүд нь гарч ирж байгаа чишээ тэ. Тэгэхээр тийм компаниуд бас байна. Одоо ялангуяа тэр 20-30 жил хэлсэн тэ. 20-20-с дээш жил болсон тийм